Улаанбаатар хотын дунд нийтийн тээврийн хүртээмжийн судалгаа хийхэд 35% нийтийн тээврийн хүртээмжгүй хэсэгт амьдарч байна гэсэн судалгаа байгаа. Энэ нийтийн тээврийн хүртээмжгүй хэсэгт тэгвэл хэдэн мянган иргэн оршин сууж байгаа юм бэ гэвэл 425 мянган орчим иргэн оршин суугаад. Улаанбаатар хотын хойд бүс 1-р тойрог зам, 2-р тойрог замыг хэрэгжүүлж байгаа. За энэ төслүүдийн маань 1-р тойрог зам буюу шинэ тойрог замын ажлын техник эдийн засгийн үндэслэл бүрэн дууссан. 2-р тойрог замын ажлын техник эдийн засгийн үндэслэл хийгдэж байгаа. Шинэ тойрог 1-р замын маань хамгийн гол иргэн дээлтэй концепц нь туслах гудамжаараа автобусны зориулт игнийг оруулж өгж байгаа. Ингээд зориулт игнийг төлөвлөж гиснөөрөө нийтийн тээврийн хүртээмж нэмэгдэх, нийтийн тээврийн сүлжээний урт маань 25 км нэмэгдэх хойд бүсээр ингээд замын сүлжээ, нийтийн тээврийн игнэтэйг ингээд иж бүрэн гудамжийг төлөвлөлтснөөрөө иргэдийн зорчих хугацааны зай 33% багасж байгаа. Тухайн замын мэн нөгөө өдрийн дундаж нэвтрүүлэх хөдөлгөөний эрчим гэдэг хэдэн мянган машин төр замаар нэг өдөр зорчих юм бэ гэвэл 60-аас 95 мянган орчим машин зорчих юм байна гэсэн судалгаа гарч байна. Дэд бүтцийн төслүүдийг хэрэгжүүлснээр Улаанбаатар хотод 25-30% авто замын төвөгжрөл ачаалал буурна гэсэн ерөнхий судалгаа байна.